өнөөдөр санал хураалтын дүнгийн тухай тоолгон комиссаас тогтоох нь нэг улсын хурлын гишүүн Батчаглын Батзүргийг улсын хурлын гишүүнээс чөлөөлөх хүсэлтийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцээд улсын хурлын гишүүнээс чөлөөлөх хэсэх асуудлаар нууц санал хураалт явууллаа. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд нийт 60 гишүүн байснаас нууц санал хураалтанд 47 гишүүн оролцлоо. Санал хураах хайрцгийг нээхэд улсын хурлын гишүүн Батзүргийг чөлөөлөх хэсэх асуудлаар 47 ширхэг саналын хуудас гарсан ба хүчндээ саналын хуудас 47 хүчингүй саналын хуудас гараагүй. Улсын хурлын гишүүн Батчаглын Батзүргийн улсын хурлын гишүүнээс чөлөөлөгдөх хүсэлтийг хүлээн авахын зүйтэй гэсэн төрийн байгуулалтын байнгын хорооны саналыг дэмжин дэмжихгүй гэсэн санал тосвороор нэг үрчлэн тоолж гаргахад нэг дэмжин гэсэн саналыг дугуйсан саналын хуудас 27 ширхэг буюу санал хураалтад оролцсон гишүүндийн 57.4%, 2 дэмжихгүй гэсэн саналыг дугуйсан саналын хуудас 20 ширхэг буюу санал хураалтад оролцсон гишүүдийн 42.6% нь байлаа. Комиссийн дарга Батэрдэн Наримшигын дарга Мөнх Цэцэг гишүүд Нүндэ Ажансан Дэрвиш Давг Жэ Батэрдэн. За тоолгын комиссийн тогтоолыг танилцуул дуслаа. За баярлалаа.